За манайхан сайн уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За би өнөөдөр энэ юу яаж байна? Хоёр охиныхоо өрөөнд ийм чимэглэл хийж байгаа байхгүй. Тэгээ энүүнийгээ та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодоод. Тэгээ надад болохоор зүгээр ийм бэлэн би ийм жазыг аваад дээр нь ийм зургаар ийм загвар гаргаж агаад дээр нь харандаагаар зурж хилдэж агаад тэгээ ийм силикон цавуутай тэгээ шүрнүүд пластикуудаар ингээд чимгэлж үзэж байгаа. Тэгээд бас яг бусдтайгаа хуваалцаж байгаа нь болохоор эндээс ингээд бас санаа авбал аваад ингээд бас хүүхдүүдийнхээ өрөөг хөөрхөн чимэглүүл бас зүгээр юм болов уу гэж бодсон. Тэр нөгөөх маань ямар болж байна хэдүүл нэг харах уу? Та эдтэй хараалаа. Ийм болч. Дагуун цэцгээр чимэглээд дээр нь ахаад шүрн аваад тэгээд тэр шар цэцэг маань хөхгүй болонгууд нь том цэцэг хийчихлээ. Тэгээд ява ингээд нэг жоох ингээд ярил л та тий. Энэ ийм бөө штэ бөө гэх юм уу энэ болохоор энэ заавал юм тогон залгадаг биш зүгээр юм бас батраагаар ажилдаг гэж байд юм байлээ. Тэгээ ийм буутай тэгээ ийм таван юм бэлэн одоо энэ нь юм бэлэн ингээд зарж идэг. Германд болохоор энэ одоо ингээд 1 евро гэдэг. Одоо нэг юм удаа. Ширхэгтэй 20 ширхэгтэй юм байна. Монголд бол байж л байгаа. Тэгээ энэ бол бас Монгол байт юм байлээ. Би зарим нэг айлууд бичлэг нэвтрүүлэг үзэж байгаа зарим нэг айлын хүүхдүүдийнх нь өрөөнд ингээд чимгэл заардаг. Иймэрхүү юм болоод ингээд байж байгаа. Энүүгээр ингээд загвар гаргаад эсвэл өөрөө гоё зурдаг юм бол өөрөө зураал загвараа гаргаа хийчих юм байна. Тэгээд ийм пластик шүүрэн мөр болоод угаасаа Монголоор дүүрэн байгаа дөө. Яг тэ заавал нэг гэхгүй иймэрхүү юмнууд ингээд бас хүүхдүүд ингээд сэтгэхэд хийгээд байвал бас зүгээр юм шиг хүүхдүүд ч гэсэн цэцэрлэг дээр бас иймэрхүү хөөх юмнууд аягүй сурж ирдэг шүү дээ. Манай хоёр бол нойлын цаасны нөгөө гол молоор үзэгний сав хөөхөн шувуу муу хүртэл хийгээд аваад иртээ. Багш нар нь бас тиймэрхүү юм гар аргын юмнууд их зааж өгдөг юм шиг. Монголд ч гэсэн бас адилхан зааж л байгаа дөө. Би л бас нэг илүү жоох юм ярих гал шүү. Яг нөгөөд ч ам нь халахаараа жоохон буруу зүйл ярих гэдэг шүү. За тэгээ би нэг жоох өөрийгөө танилцуулъя. Миний аавыг Чимэд Гочоо гэдэг хүн байсан. Завхан аймгийн Ихүүл сумын харьяат. Тэгээд насаараа боловсролын салбарт ажилласан багш хүн байгаа. Монгол хэл уран зохиолын багш хүн байсан. Одоо бурхны орондоо байдаг. Миний ээж болохоор Должин гэж хүн эмч мэрэгчлээ. Бас л насаараа эмнэлгийн салбарт, эрүүл мэндийн салбарт ажилласан. Одоо тэтгэвртэй гарсан сайхан буруу байгаа. Миний хувьд болохоор одоо хоёр охинтойгоо нөхөртөөгөө ингээд Герман улсад ажиллаж амьдарч байна. Тэгээд за миний нөгөө материал маань жоохон дутах гэдэг юм аа. Ирвэхээ хэрэгтэй болчлаа. За одоо за юу ярьжсэн бэл. За ямар ч байсан өөрөө танилцуулчихсан. Би дээрээ хоёр ах нэг эгчтэй. Манай ах эгч нар маань Монголдо бас ажиллаж амьдарч байгаа. Би айлын отгоо охин. Банкны эдийн засагч мэргэжлэр сургууль төгссөн боловч бас ажиллаагүй. За нэг дадлага хийсэн нэг 2-3 сар ажилласнаа стац бол ер нь тэгээд улсад ажил хийсэнгүй. Ер нь тэгээд зүгээр хүн заавал дээд боловсралтай байх шаардлага албагүй л гэж би одоо бас бодоод байдаг. Гэхдээ яг хөө мэдээж хүн заавал сурч боловсрох ёстой, өөрийнхөө чаддаг юмыг хийх ёстой, тэрнийгээ илүү хөгжүүлэх ёстой. Тийм болов л гэж бодоод байгаа шүү. Би бол ингэж одоо нэг жижигхэн сажигхэн юм чимэглэл маягийн юм нэг тийм мэдтгүй байсан юм аа. Яг ингээ харахаар мэдээж эмэгтэй хүн болохоор ингээл нүд татагтаал ямар гоё юм бэ, ямар гоё юм хийчихвэ гэл ингээд боддог байсан. Тэгээд сүүлийн үед ингээ өөрөө яагаад хийж болохгүй.
гэж сэтгэхэд хийвэл бас болох юм шүү гэж. Тэгээд жоохон юм оролддог болсон. Тэгээд энүүгээрээ бас бусдаагаа хуваалцвал бас гэртээ ингээд хүүхдээ хараад сууж байгаа ээжүүд маань, охтууд маань ингээд бас чөлөө цагаараа иймэрхүү юмнууд хийгээд бас өөрсдөө хөгжүүлэл бас зүгээр юм болоо гэж санджээд бодогдчихэв. За иймэрхүү болчихно. Энэ хоёр эргээхийг наач. Тэгээ шамбаалчихгүй яа. Энэ зүрхнүүдийг бас жоохон наачмаар юм. Ийм хөөрхөн зүрхнүүд. Манай хүн хэрц аюу. Зүрхийн хэлбэртэй юм да аюу дуртай. Охтууд болохоор чамин гял цайлах юм дуртай. Өнөөдөр цэцэрлэгээс ирээд ээж нь ийм хийжлэгийг баярлах. Нэгийг л хийж амжих юм байна. Өнөөдөр бол би бол хоёр юм жаад, хоёр яг юм матсан байгаа хэрэг. Гэхдээ өнөөдөр одоо бас хоол ундаа хийн. Гэр орноос жоохон юм бусад ажлууд нь надад болчих واخ. Энэнийг удаан өнөөдөртөө хийж байгаа. За иймэрхүү явцтай болж байна. Даагуур нь ингээд тэтгэр хийгээд дээр нь ингээд ирвэхнүүд бид нарыг ингээд уул нь би ингэсэн баггүй ингээд энэ ирвэхнүүд энүүгээр аягүй байж байгаа ингээд жоохон тараагаад дээш нь ингээд гоё уусгаад тараачвал гоё юм болоо гэж бодсон. Дээр нь жоохон за хүүхдэд зориулж байгаа юм чи ингээд өөрийнхөө сэтгэмжээр л яваад байна. За ёстой нэг алдаа гарсан. Би нөгөө зурж чадахгүйгээ тооцоолоогүй. Тэгээд энэ нөгөө хүүхдэд ахаад ашиглахаар болоод ингээ хайчлаад нөгөө бэлтгэсэн дээр наахаар. Уусаа энэ силикон цавгараа л наач. За ийм боллоо. Би ер нь анхнаасаа жоохон буруу ажилласнаа ийм байна. Ерөөсө зурж юугаа загвараа авахгүйгээр ерөөсө зурхгүй зүгээр энэ хөрхөн Google-тэйг наагаал тэгэл чимгэлчих хэвээр байна. Дараагийнхаа энэ дахиад нэг надад бэлтэж байгаа дээр угаасаа ингээ хийх юм байна. Тэгээ ингээ октодын өрөөнд хөрхөн чимгэлэл болчихж байгаа юм. За одоо бол яг энэ нөгөө нэг цавнуудынхаа жоох юм доо нэг энэ тэнд ингээд үлдснүүдийг ингээд цэвэрлээд авчихна. Энэ халтарцснуудыг сайхан балруулдаад чинь ерөөсөө амархан юм байна. Ингээд харандаагаар зурж ингээд заваар өрөөхөө шаардлагатай. Ингээд ийм хөрхөн чимгэлэл. За надтай хамт гоё чимгэлэл хийсэн та нартай баярлалаа. Дараа уулзъя. Баяр таа.